Оройн мэнд орооч. Гэртээ ирсэнд баярлалаа. Зүгээрээ ирсэнд баярлалаа. Намайг удаан хүлээв үү? Үгүй, би ерөөсөө хүлээгээгүй, мөнгө өөрөө гаднаас авч ирлээ. За, буцаад тавьчих, ийш оръё. Аа, за. Ой, таны нүд навч ямар гоё. Чи манай том өрөөнийг харах юм бол шавцаа гардах юм. За, оръё, оръё. Арай нойр хүрдгүй. Чи хайгаад юм. Чи Яагаад мэдэхгүй арай? Ява. Үгүйсээ 10. Удаач. Тий, чи хинээ сонсов? Тий, би хамгийн сүүлийн үеийн 6S авсан. Лизинг, лизинг. Очиод би чамд үзүүлье заа юу? Та. Нуруу ухарсан байгаасаа. Монголын хошин урлагийн Emox Production Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа элэг монголчуудаа олон улсын эмэгтэйчүүдийн баяр, эр цэргийн баярыг тохиолдуулан цоон шинэ тоглолтоо хүргэхэд бэлэн боллоо. 3 дугаар сарын 11-нд Дөрвөлжин Чонжу хотод, 3 дугаар сарын 12-нд Сөүл хотод, 3 дугаар сарын 13-нд Бөөрөнхий Чонжу хотод, 3 дугаар сарын 18-нд Том Гуанжу хотод, 3 дугаар сарын 19-нд Пусан хотод, 3 дугаар сарын 20-нд Гимпо хотуудад тус тус тоглоно. Тоглолтын дараа та бүхнийг After Party хүлээж байна. Монголын хамгийн залуу Emox Production. Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа нийт монголчуудаа Цоошин тоглолтоо хүргэхэд бэлэн боллоо.